Хамаг бүг дээр чамайг хараач нөлмөж байвч тэнгэр шиг бай. Хамгийн сайн хүмүүс гэж хашгирч өрөөж байвч тэнгэр шиг бай. Тэвчээр барагдаж нөхөд чинь мөрхөвч тэнгэр шиг бай. Мөнхөд амглан тэргэнд суулгаж алтан дитэн өмсгөвч тэнгэр шиг бай. Юу ч холоогүй юм шиг. Хамгийн хайртай хүн чинь хаяж удсан ч хан тэнгэр нурч хаагүй цагт бүү зов. Гүтгэж доромжилж бахан ганц хангавч гүн тэнгэр химхрээгүй цагт бүү бай. Өвчин зовлонд нэрвэгдэж дартагтан тулвч үн мөнхийн тэнгэр шиг бай. Чи ялна өрөөл бусдад тоогтхон байж мартагдавч өндөр тэнгэрчин цэлийж бойг бүүмөрт. Яг л амьдралчин дуусаж явах замгүй болсон ч яадхан алдалгүй хүлээ тэнгэр шиг бай. Ярвахын санаам хөстөж холгай зэлгээд өртсөн ч ядмагхан амьтдыг бүгдөө тэнгэр шиг бай. Ол замаг чамд үүдэн хаасан ч тэнгэр шиг бай. Олон түмэн нүрээн буруулсан ч тэнгэр шиг бай. Одод гялалзаж наран саран ээлжлэх цагт орчлон дээр аавын хүү шандрах ёсгүй. Уур омог өрөн мөнхийг мартаж тэнгэр шиг бай. Уйтан хорвоогоос илүү гарч жигүүрийн дэлг цөхрөл чамайг багал зурдаж цөлийн шүнс шиг болгосон ч цөсөхтэй хүний үр гэдгээн бүүн мартаарай. Цорын ганц хүн минь бас охид минь хүүхдүүд минь цохолж ирэх үйлийн үрээс бүү зүхт бүү бай. Хов заяатай ямх дэвлэрч дэвчээртэй бай. Хуучин цагийн мэрэгд хүлээж сурсан юм шүү. Ор хоронгүй болсон цагта орчлон бүхэлд нь олон чи. Онцлох нүгргүй болсон цагта хүнийг бас ойлгон чи. Ад жаргал ирн гэвч бодлогүй алга болдог юм. Аюул зовлон дохион гэвч төдөлгүй арилдаг юм. Жамаран ертөнцид юм бүхэн өдөр шин шиг ээлжлэн жаргал зовлонгийн айлнч мөх тэнгэр шиг бай. Хататан түмэндээ мууг үлдвч хариуд нь сайныг бүтээ. Ариун сэтгэлийн нугад буйны цэцгэс дэлгэрдэг юм. Ямагт чиний зүв байх албагүй сайтар тунгаа. Ярч хэлэх хөдлөх бүхнээ өөрөө хян сэтг. Хүсэл бүхэн биелэх албагүй чандалж хор. Хөрхийн нэцгүй тэнгэр шиг бай. Үнэнийг тэмтэр.